Хай манайхан. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Би штэ. Одоо тогоон дээр усаа халааж байна. Тэгээд хүүхдийнхаа бор хоолны ногоог чигнээд та нартай бор хоолных ногоонуудыг хэрхэн бэлтгэхээ харуулъя гэж бодлоо. Брокколи хулуу хоёрыг бол ерөнхийдөө адилхан тийм минутанд нэг 5 орчим минут, 5-аас 6 минут орчим яг болсон юм. Тэгээд үлдсэн нь ингээд хадгалж далдахын. Тэгээ ингэж хадгалж далдахын тулд би нөгөө байнга амных нь нөгөө нэг ингээд уутыг нь задлаад явах учраас муухай болчиж магадгүй гэж бодоод ийм Daiso-гоос ийм тор авсан байгаа. Тэгээ одоо эндээ үлдсэн брокколигоо хийх гэж байна. За тэгээд энэ брокколигоо, энэ хөлдөөсөн брокколигоо ингээд тэр жигнэсэн брокколигоо дуусангуут эндээсээ аваад өөрөө хоол хийж идэхдээ өө яана. Өөрөө хоол хийж идэхдээ бас энэ брокколигоороо хийж идье гэж бодсон. Надад болохоор штэ ийм хөлдөөсөн хулуу буурцай тэгээд лууван байгаа хгүй. Лууван болвол 7-оос 10 минут жигнэ гэсэн байсан. Тэгээд хулуугаа их жигнэе. Энийг усаар зайлж. Би бол хүүхдээс брокколи их өгье гэж бодож байна. За. Ингээд тэгээд бас одоо хүүхдээ яахын тулд би ийм жижигхэн одоогийн байдлаар энд нь өгнө, ийм жижигхнээр өгнө хүүхддээ. За тэгээ жоохон томроод нөгөө нэг хольж мольж худалдаж авсан. Энэ нь ийм олон ширхэгтэй. Энэ нь ийм их ширхэгтэй. Тэгээд брокколигоо эндээ, брокколи хулуу хоёроо эндээ, луувангаа эндээ хөлдөөе гэсэн бодолтой байна. Тэгээд одоо буцлахыг хүлээнэ. За тэгэнгүүт за энд нэ. Энэ шүү дээ. Бууцаа бол аймар ийм бүхэл ирсэн байгаа байхгүй юу? Манай багш маань ийм бүхэл ирсэн. Ийм бүхэл ирсэн. Тийм болохоор би энийг бүгдийг жигнэ. Бүгдийг жигнээд энэ уутандаа хийгээд яачин жижигхэн жижигхэн болгон хөлдөөч гэж бодож байна. Энийг бол бас өөрсдөө нөгөө хоолндоо хийх болохоор энэ уутнууд ингээд дунд жижиг том гэдэг байгаа байхгүй юу? Одоо дундынх нь энэ энд нь охиндоо зориулж хийгээд хийж тавиад үлдсэнийг Аа за буцлаад эхэлчих. Хайраа минут харчаач. Хэд болж байна? А? 7:20 7:25 хэлээрэй. Аа 28 хэлээрэй тэгвэл. За ингээд Яа. Тэгээд ер нь бол ихэвчлэн энэ ногоонуудаа дасгаж байгаад дараас нь ингээд хүмүүс хүмүүсс ингээ жоохон жоохноор өгч эхлэх гээд байгаа байхгүй юу? Тэгэхгүй бол ингээд өдөр өдрийн зайтай нэг өдөр төмөс өгчөөл нэг өдөр брокколи өгөөд нэг өдөр хулуу өгчөө явахгүй 3 өдөр брокколи өгөөд 3 өдөр хулуу өгөөд тэгээд ингэж яваад завсарна мах хавчуул гэж бодож байгаа. Энэ миксер ихгүй манай миксер нь юу энэ дотор хийж байгаад миксер дээр тэгээд эднэртээ хуваад хуваад хийн. Эднэрийг усаар зайлчдаг юм уу?. За, брокколигоо ийм жижигхэн юунд хийчлээ. Тэгээд эргүүлээд миксерт нь одоо. Болоо. Тэгээ 3 минут л харчих. Энэ брокколи ирэхгүй байх юм. Ус их хэвээр байх та. Би энд ус иж болдог эсэхийг хүнээс залгаа асуугаад болцсон байсан юм байна. Гэхдээ би балга ус хийсэн л дээ. Тэгээд ийм болоод одоо энийгээ зайлж байгаа. За, одоо луувангаа жигнэ за юу. За, хулган маань ийм болсон байна. За, ийм боллоо. Яг царай муу гэхдээ яах вэ? Би түрүүнээс хойш бүр аймар их юм яриад бичлэг хийсэн чинь бичээгүй байвал яах вэ? За, ямар ч луувангаа жигнэчлээ. Тэгээд энэ брокколигоо одоо охиндоо өгье. За. За лидер яа лидер. Яа. 여러분 지내고요. 야, 짝 이거 뭐야 거예요? 오, 맛있었다. Аа, зайлж чадахгүй. Амлаараа. Яагаад вэ? Яа, за за за. Йоо, би зайлж шүү. Браслетэд ажиллаа шүү дээ. Вау, цагаан хараад. А, та хамт юм гэж. Бол ингээд аа идэхээр идэхэд байгаа биз. Харин энийх нь тоглоом аваад ирдээ. 아주 그 무슨 여기 гарах гэж байгаа юм байж бүлж мулж магадгүй юм биш. Анх л болов. Аа. Би авсан. Болиоч хүүхдүүд. Гам. Нэм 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 гам нэм бэ. Ямар гайхалтай юм бэ? Мм. Гам. Одоо жоохон мах хийж бол. Арай болоогүй шүү дээ.